бацхан уу AMK's family-ийн YouTube channel буцаад тавтай мэрилцгээ. Өнөөдөр би та бүхэндээ өөрийнх нь хоёр хүүхд төрүүлсний дараах бие танилцуулах гэсэн. Би спортоор хичээлэх амар дуртай, өөрийгөө хөдөлгөөнтэй байх амар дуртай. Андреасыг төрүүлсний дараа би маань амар сул болсон. Зүгээр тонгоогоо доошоогоо юм авах гэхэд талхад явхад миний хөл бадаарад өвдөг ч юм уу шүрмэсн татаа дээрээс нурууны энэ шүрмэс татаад өвдөд өгдөө штэ айгүй их тийм тохиолдлууд зөндөө гарч ийсэн зүгээр унтаад босоод ирэхэд хүртэл нуруу маань өшөөд өвддөг байсан тэгээд энэ өвдөлтнүүдээс салахын тулд би зад жимд орж эхэлсэн дэхний хитэн дасгалууд маань айгүй амархан тэр нь бол миний энэ гидсний энэ унтсан арьсаа би айгүй хурдан татахыг хүссэн болоод гидсний дасгал хурдан хийж эхэлсэн тэгээд эхний 2 сар дан гидсний дасгал хийж ягаад нэг сараас эхлээ жимд орж эхэлсэн жимд ороо би хөл гад нуруу гэд бүх юма хийж байгаа. Миний бүксний арьс бас амар унцсан байна. Надад ямар ч бүкс байгаагүй. Одоо харин дасгал хийгээд бүкс маань арай гайгүй болоод байгаа. Энэ дасгалуудаа бүгднийг 20 удаа хийнэ. 20 удаа бүгднийг хийснийхэн дараа 3 оролтоор явна. Хүчтэй болоод эхэлсний дараа 6 булчин гэдэг юм би гаргаж эхэлхийг хүссэн. Одоо 6 булчингаа би гаргаж эхэлж зорж байгаа болохоор гидсний дасгал эрчимтэй хийж байгаа.